А сайн байна уу эмчээ? Та бид гурав танаас харин зөвлөгөө авах гээд. Одоо нэг онцгой байдлын үеэр яаж тайван байх уу? Гэр бүлэр ямар арга хэмжээ авах уу гэдгийг танаас харин зөвлөмж авах гээд. Онцгой байдлын үед гэр бүлэрээ тайвшрах, булчин суллах зорилгоор хийдэг хэврэлийн амьсгалын тасгалыг зааж өгье гэж бодож байна. Таад энэ тасгалыг сурах боломжтой юу? Эврэлийн тайвшрах амьсгалын тасгалыг хэрхэн хийхийг заавраа өгье. А би 6 хүртэл тоолох нь байна. Эхний 2 амьсгал, 3-аас 4 төгжил, 5-аас 6 дээр эргээд амьсгалыг гаргана. За эхэлцгээе. Хамраараа амьсгалыг авна. За амьсгалыг авлаа. 1 2 3 4 5 6 За амьсгалыг хамраараа аваад дотроо төгжих үедээ өөрөө өөртөө ятгах буюу тайвшруулах үгийг хэлнэ. Энэ үг маань би маш тайван байна гэсэн үгийг 2 секунд амьсгал төгжих үедээ дотроо хэлэх нь. А зогсоо, суугаа, хөвтэй гэсэн 3 төрөлтийн байрлалаар хийнэ. Суугаа байрлалд хийхин тул бүгдээр 2 хөлийг газар дээр жигтгэн хөргөж өгнө. За нуруу цээх 2 хөлийг хид дэлгэхгүй мөн хид хумилгүйгээр яг өөрт хамгийн тухтай байдлаар суух нь байна. Гарыг мөн өртний төрөний адилаар хөвлий дээрээ зүүн, баруун гэсэн байдлаараа мөн байрлуулах нь байна. Хөвтэй байрлалд хийхин тулд дээшээ харсан байдлаар хөвтнө. 2 хөлийг хид их дэлгэж алцаалгүйгээр яг биеийн дагуу байрлуулна. 2 гарыг мөн адилхан аюулгүй буюу хөвлий дээрээ зүүн, баруун гэсэн байдлаар мөн хавсраад байрлал тавих нь байна. За амьсгал авахдаа мөн хамраараа авч дотроо төгжээд амаараа хүлээж гаргана.